За хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Улаанбаатар хотод 16 цаг тэг 5 минут болсон байна. Тэгэхээр үзэгч та бүхэнд хэдхэн хормын өмнө мэдээллийг өгсөн. За бүгд найрамдах Хятад ард улсын коммунист намын 19 дугаар их хурал 7 хоног үргэлжилсэний эцэст өндөрлөлөө. Энэ хурлын эргэн тойронд болсон зарим нэг зүйлийн талаар орчуулагч маралмаа үзэгч та бүхэнд мэдээлэл өгсөн байгаа. За үргэлжлүүлээд бид энэ их хурлын тухаас ярилцах болно. Тийм учраас студидтэй энэ сэдвтэй холбогдуулаад өнөөдөр Монгол улсын соёлын гай үзтгэлтэн Хятад судлаач Ц.Сүрэнжавыг бид студидтэй урьж ирүүллээ. За урилгыг маань хүлээн авч цаг зав гаргаж манай студид хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Сайн байна уу та? Сайн байна уу. За сайн. Тэгэхээр 1990 оноос хойш ингээ харахаар ер нь 10 жилээр одоо Хятад улс удирдагчаа сонгоод байна уу? Зарим нэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл ялангуяа олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр Ши Жинпинийг магадгүй 10-аас дээш жил улсаа удирдахаар байна. Энэ тохиолдолд яах вэ гэсэн ийм таамаглалуудыг бичиж эхлэв байна л да. Таны хувьд юу гэж харж байна вэ? За энэ 10 сарын 18-наас өчигдөр 24 хүртэл бүтэн 7 хоног дэлхийн нийтийн анхаарал харц болвол Хятадын нийслэл Бээжин рүү чиглэлээ. Өчигдөр 19 дугаар их хурал төгслөө 7 хоног хурлаад өнөөдөр үдээр 12 цагт шинээр сонгогдсон Хятадын коммунист намын төв хорооны улс төрийн төвчөөний байнгын хорооны 7 гишүүн гадаад дотоодын сэтгүүлчидтэй уулзаж товч одоо танилцуулга хийлээ. Ингээд Хятадын коммунист намын 19 дугаар их хурал төгслөө. Энэ бол дэлхийн улс төр нийгмийн амьдрал болсон маш том одоо юм үйл явдал боллоо. Тэгэхээр Хятад улс бол энэ Хятадын коммунист нам гэдэг чинь 1921 оны 7 сарын 1-нд байгуулагдсан ийм нам шүү дээ. Одоо 4 жилийн дараа Хятадын коммунист намын байгуулагдсны 100 жилийн ой болно. Тэгээд Хятад бол хос 100 жил гэж яриад байгаа юм байхгүй юу? Хос 100 жил гэдэг нь 200 жилийн ой болох юм. 2021 онд Хятадын коммунист нам байгуулагдсны 100 жилийн ой, 2049 онд бүгд найрамдах Хятад ард улс байгуулагдсны 100 жилийн ой. Энэ 200 жилийн ойд бол чиглэсэн ер нь цаг хугацаагаар тэгж баримжаалсан Хятадын коммунист намын Хятадын хөгжлийн одоо энэ нарийн нандин асуудлууд төлөвлөгөө зорилтууд тийм ээ нийгмийн улс төрийн энэ олон асуудалд бол одоо тийм хариу өгсөн баримжаа багцааг нь гаргаж өгсөн ийм чухал их хурал боллоо л доо. Хятадын коммунист нам бол намын их хурал бол 50 жилд нэг удаа болдог. Тийм ээ түрүүчийн хурал бол 2012 оны сүүлээр болсон тийм ээ. Тэрнээс өмнө 17 дугаар их хурал. Өөрөөр хэлбэл Хожин тавгийн сүүлчийн их хурал. Хожин тавгийн одоо ерөнхий нарийн бичгийн дарга байсны сүүлийн их хурлаар бол хурал хүртэл Хятадын коммунист намын улс төрийн төвчөөний байнгын хороо 9 гишүүнтэй байсан. 12 онд болсон 18 дугаар их хурлаар Ши Жинпин одоо тэргүүтэй Ши Жинпиний баг болвол нийт улс төрийн төвчөөний байнгын хорооны гишүүн гэж ийм 7 хүнтэй болсон. Энэ удаагийн хурлаар энэ өглөө өдийн өмнө Хятадын коммунист намын 19 дахь удаагийн сонгуулийн анх дугаар бүгд хурал болоод энэ бүгд хурлаар шинэ улс төрийн төвчөөний байнгын хорооны гишүүдэн одоо эцэслэн батлаад тэр одоо танхимаасаа шууд гарч ирээд ардын хурлуудын ордны зүүн их танхимд гадаад дотоодын сурвалжлагчтай уулзсан. Тэрийг бол манай одоо үзэгчид үзсэн байхаа. Хятадын телевизээр үзсэн байх. Сүүлд нь танаагчулыг шуурхаа одоо танилцуулсан. Дараа нь танаа улс төрийн тоомч Ганбаяр бас тодорхой танилцууллаа л да. Тэгэхээр энэ бол нэг сонь юу гэхээр зэрэг ерөнхий нарийн бичгийн дарга өөрөөр хэлбэл Хятадын удирдлагын шинэ багийн гол цөм болсон Ши Жинпин ерөнхий сайд одоо бид бол ерөнхий сайд гэж хэлэн зүгээр Хятад бол төрийн зөвлөлийн ерөнхий сайд гэдэг юм л да. Төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кэчиан гэж. Энэ хоёр хүн хуучин одоо бүрэлдэхүүнээс хэвээрээ үлдээд 5 шинэ хүн байнгын хорооны гишүүн болсон.
Энэ 5 гишүүнийг танаа телевизээр одоо нэг дөнгөж саяхан зургийг үзүүлээд ярина лээ. Тийм учраас тэр бүхнийг бүгдийг нэрийн тоочоод яг аяндаа тодорхойлох байхаа. Тэгэхээр энэ сая та асуулаа да. Тийм ээ. Одоо 5 жил боллоо Ши Жинпин дарга. Одоо 5 жил дахин одоо Хятадын нийгмийг удирдах, Хятадын коммунист намыг авч явах нь 5 жил одоо удирдна гэдэг нь одоо ингээд баталгаажлаа. Тэрнээс цаашаа юу болохыг өнөөдөр одоо бие бай тугаа одоо энэ Хятадын коммунист нам өөрөө ч мэдэхгүй байгаа байх гэж бодно. Гэхдээ энэ яг цаасан дээр бичээгүй ч гэсэн тийм одоо журам бий л дээ. 2 удаа сонгогдно. Тийм ээ. Тэгээд насны хувьд бол 68 гэж ярьдаг юм л да Хятад. Тийм. Тэгэхдээ сая бол энэ Хятадын энэ саяын их хурлаар юунд намын дүрмдээ бол зарим өөрчлөлт оруулсан л да. Тэгээ энэ телевизээр одоо Хятадын намын дүрмд нэрээ оруулсан 2 хүн байна. Нэг нь Мао Цзэдун, нэг нь Ши Жинпин гэдэг. 2 бишээ. Миний л мэдхээр бол 3 хүн байдаг л да. Нэг нь бол Лимбяо гэж байсан. Тэр чинь Хятадын коммунист намын дүрмд Мао Цзэдуныг албан ёсоор залгамжлагч бол Лимбяо гэдэг нь оруулсан. Тэр хүн бол 1973 оны 9 сарын 13-нд манай энэ Бэрхийн уурхайд онгоцтойгоо үндэслүүлсэн Хятадын балан хамгаалах яамны сайд эхнэртэйгэн линглэгөө гээд хүүтэйгэн нийт 9 хүн. Энийг бол одоо манай энэ залуучууд бол мэдэхгүй баха. Зүгээр ийм явдал болж байсан юм аа. Тэгэхээр Ши Жинпин бол өөрийнхөө өнөөгийн нөлөө тийм ээ тэр улсыг удирдах ухаан тэр мэрэгэн санаа бодол тэр хүн ардыг бол дагуулах энэ чадвараараа бол үнэхээр гайхагдчих байна л да. Хятад орон төдийгүй дэлхийд даяараа одоо Ши Жинпинийг ихээхэн найдвар тавьж ихээхэн одоо анхааралтай харж байна л да. Тэгээ энэнийг би далимдуулаад хэлэхэд энэ удаагийн энэ 19 дугаар их хурл он цагийн хувьд бол ямар юм болж байна вэ гэдгийг бид цаад утгаар нь ойлговол ерөнхийдөө дэлхийн хөгжлийн хандлага бол бөмбөрцгийн баруун хагасаас зүүн хагас руу эргэлт буцалтгүй шилжих он цагийн эхлэл болж байна гэж би ингэж. Энэ бол миний хувийн ойлголтоо. Дэлхийн нийтээр тэгж бишиж байна. Тэгж тайлбарлаж байна. Америкчууд өөрснөө ч тэгж байна. Америкийн нэгдсэн улс бол дэлхийг удирдах, дэлхийг хөтлж, дэлхийг дагуулж одоо энэ чинь 100 гаруй жил. Ядахтаа л одоо тийм ээ дэлхийн 2 дугаар дайнаас хойш тийм ээ явсан. Гэтэл өнөөдөр бол Америкийн энэ эзэнт гүрэн, Америкчин одоо эзэнт гүрэн шүү дээ. Импери шүү дээ. Эзэнт гүрэн. Эзэн нь бол ерөнхийлөгч нь байдаг юм эзэнт гүрэн. Дэлхийн 7 дахь их эзэнт гүрэн. 8 дахь их эзэнт гүрэн Хятад болох нь тодорхой боллоо гэж нийтээрээ хүлээн зөвшөөрч байна. Энэ хүлээн зөвшөөрч байгаа байдлыг баталгаажуулсан ийм их хурл боллоо гэж би одоо яг энэ Хятадын судлаач гэж байх юу байх те би ч одоо бас 40 хэдэн жил Хятад олон жил суулаа, 10 хэдэн жил суулаа. Хятад хэлийг би бол 40 хэдэн жил үзлээ. Өчтөчнөө энэ шопын Мао Цзэдун, Ши Жинпин энэ бүхэл одоо энэ юмнуудыг би бас орчууллаа. Хэвлүүлээ. Тийм учраас би бол өөрөө тэгж дүгнэдэг. Өөрөөр хэлбэл дэлхийн дахны хөгжлийн хандлага бол өрн дахнаас дорн дахин руу эргэлт буцалтгүй боллоо. Америкийн эрдэмтэд нийгэм судлаачид одоо энэ улсууд хүртэл одоо бичиж байна, интернетэд бичиж байна, гадны одоо хэвлэлүүдэд бичиж байна. Одоо би бол ямар нэгэн тийм худал буруу өөрийнхөө зоргоор юм яриаг үл дээ. Цаанаа бол одоо мэдээллийн баталгаатай. Америкт бол дэлхийг дагуулж явхад үндсэндээ дээгүр бүр цаагуур удахад 30 жил үлдлээ. Тийм ээ бид хийсэд 30 жил явбал одоо Америк бол дэлхийн нэг хууль байж чадна. Бараг чадхлуугүй гэсэн юм болж байгаа. Тэгэхээр энэ их хурл энэ асуудалд тодорхой бас нэг тийм хариу өглөө гэж би бодож байна. Ши Жинпиний авилгын эсрэг одоо гэмт хэрэгтэй тэмцэж байгаа үр дүн бол дэлхийн нийтэд өөрөөр хэлбэл анхаарал татчих шүү дээ. Одоо авилгын хааж их салдар Монголын ард ордог байсан бол дээшээ ороод ирэх жишээ нь, урагшаа ороод ирэх жишээ нь. Хятад улс яагаад
авилгын эсрэг гэмт хэрэгтэй ингэж их ач холбогдол өгч ингэж тууштай тэмцээд байгаа юм бэ? Шалтгааныг та юу гэж тайлбарлах вэ? Хятадын коммунист намын 19-р үеийн хурал нэгдэхээс өмнө буюу өөрөөр хэлбэл 17-нд Хятадын коммунист намын төв хорооны сахилгын хяналтын хорооны хурал болсон. Энэ хурлаас энэ авилгатай сүүлийн 5 жилд хийсэн тэмцлийн одоо үр дүнг бол нийтэд танилцуулсан. Танай энэ мэдээ интерьер бол зөндөө явсан дээр. Энэ 5 жилд Хятадын коммунист намын 89 сая гишүүнээс 1.4 сая гишүүнийг авилгын хэрэгтэй холбогдуулж арга хэмжээ авсан. Янз бүрийн шатны арга хэмжээ авсан тийм ээ. Авилга гэдэг бол ганц Монголын ч юм биш, Оросын ч юм биш, нэг Твийн ч юм биш, нэг бүс нутгийн ч юм биш. Энэ бол нийт дэлхийн дахныг хамарсан хорт хавдар болжээ. Тэгэхээр нийгмээ эрүүл саруул авч явна тийм ээ. Улсаа бүрэн бүтэн байлгая. Хүн ардаа бол одоо аз жаргалтай амьдруулъя гэх юм бол энэ хор хавдраас салах ёстой. Энийг бол одоо Си Цзиньпинээс өмнө авилга байж л байсан. Тийм ээ. Гэтэл Си Цзиньпин дарга 18 дугаар их хурлаар гарч ирээд одоо дэвшүүлсэн маш хатуу, зоригтой, шийдэмгий энэ тэмцэл бол одоо маш их амжилтанд хүрчээ. 1.4 сая хүнийг тийм ээ одоо хуулийн байгууллагад шилжүүлээд арга хэмжээ аваад хатуу тэрэн дотроос тэр Жоюн гэдэг чинь Хятадын хууль зүйн байнгын хорооны дарга манай хамгийн сүүлд айлчилж байсан хүн чинь одоо гэрийн хороонд сууж байгаа. Тэгэхээр тэрийг бол одоо танаа энэ юугаар яриад байдаг л да. Барыг бол цохино. Батхныг нялна гэж. Тэр хятадаар даахуу нявтан гэж хэлж байна. Тэр барын зохиод тэрэн дотор чинь барч буй батганч бай тийм ээ. Жижигхэн 5 төгрөгийн хахуул авдаг жижиг даргач буй. Асар том тэрбумаар нь авдаг. Тийм одоо мундаг том бар мэт том улсууд ч буй. Тэгэхээр энэнийг бол зүгээр би тэгээ хэлчих юм биш. Хятадын авилгатай тэмцэл бол асар их амжилтанд хүрлээ гэдгийг дэлхийд дахинаараа тийм ээ. Барууны ертөнцид тэр аяараа ерөөсөө энэ манай энэ газар дэлхийн бүхэл нийгэм улс төрчид нийгэм судлаачид нийтээрээ бол хүлээн зөвшөөрсөн. Тэр учраас зүгээр энийг заавал одоо манай улстай холбож ярих гэдэг яг вэ бид өнөөдөр Хятадын тухай ярьж байгаа тийм ээ. Тэрнээс одоо энийг манад бол бид тэртэргүй бид өөрснөө ойлгож байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ ингэж одоо авилгатай хатуу ширүүн тэмцсэн явдал бол нийт хүн ардын сэтгэлийг бол одоо тийм ээ үнэхээр одоо тайвшруулж тийм ээ. Күнзийн хэлсэн нэг мэрэгэн үг үйл дээ. Хүний сэтгэлийг олгож бээр Тэнгэрийн доодхийг олмоо гэж. Тэгэхээр чинь энэ авилгачд гэдэг чинь нэг хэсэг бүлэг албан тушаалтай. Албан тушаалгүй зүгээр мөрөөрөө ажиллаа хийгээд амьдрдаг та бид шиг хүнд ямар тэнэг хүн авилга өгөх хүлээ тийм ээ. Бид яалаа гэж хүнээс одоо мөнгө нэх хүлээ. Гэтэл хэнд эрх тушаал байна. Түүнд нүгэл буй гэж бурхны сургаал байна. Тийм ээ. Албан тушаалгүй хүнд аваач мөнгө өгдөг, авилга өгдөг тийм юм гэж энэ хорвоо ертөнцид үгүй л дээ. Тэгэхээр чинь хүн ардынхаа тэр авилгаад авч амьдрахсад, баяжгсад, дураараа дургигсад, гадаад дотоодоор тэнүүжлэгчд, гайхуулагчдыг дарж өгөхөрчин зэрэг эгэл жирийн олон түмэн тэр дарж өгсөн хүнээ тойрон хүрээлэх нь энэ чинь зүгээр энгийн логик одоо ойлгомжтой асуудал шүү дээ. Тийм учраас Хятад бол энэ салбарт дэлхий дээр одоо үнэхээр гайхмаар, магтмаар ийм амжилт олсон. Энэ тэмцэлийг тэргүүлсэн хүн бол Си Цзиньпин дарга өөрөө юм. Дэлхийн одоо 2 дахь том эдийн засаг бол Хятадын эдийн засаг байна. За би зарим нэг тоог харсан. Сүүлийн 16 жилд 372 тэрбум долларын хөрөнгийг Хятад бусад улс оронд оруулсан байна. Янз бүрийн хэлбэрээр мэдээж Монгол энэ дотор багтж байгаа. Тэгээд ингээ харахаар эдийн засгийн бодлого нь ингээд удаан хугацаанд тогтвортой, өсөлттэй байгаад байна. Энэ одоо 5 жилийн төлөвлөгөөнд нь учир байна уу эсвэл өөр шалтгаан нөлөөлөд байна уу? Энэ Хятад одоо ирэх жил энийн төд зүгээр эхлээд хэлэхэд ирэх жил Хятадын өөрчлөн байгуулалтыг хэлсний 40 жилийн ой болно. Тийм ээ.
1978 онд Дэншопны эхлүүлсэн өөрчлөн байгуулалт. Дэншопн бол Хятадын өөрчлөн байгуулалтын эцэг уран баримлж гэж хэлдэг. Тийм ээ. Хятадын үзэл суртал, ёс суртахууны одоо эцэг нь бол Күнз. Күнз мэрэгэн тийм ээ. Энэ 3000 жилийн өмнө амьдарч байсан. Шандонгийн одоо ийм агуу их алдартай Күнз. Хятадын ардчлагчдын эцэг гэдэг бол Сун Ятсан гэж та нар сонссон байлгүй дээ. Тэр Кантонез одоо аялгаугаараа Сун Ятсан гэдэг юм аа. Жинхэнэ Бээжин аялгаугаараа бол Сун Жуншан гэнэ. За Хятадын агуу их ховсгалж уг найрамд улсыг үндэслэн байгуулагч бол Мао Цзэдун. Мао Цзэдун Хятад улсыг байгуулснаас хойш үндсэндээ 30 жилд бол Хятад хүн хармаандаа мөнгөгүй, мөрөн бүтэн биш, тийм ээ. Олигтой хоолунд идэхгүй ингэж 30 жил явсан. Энэ мөнгөгүй байсан Хятадын ард түмнийг, Хятад хүнийг хармаандаа мөнгөтэй тийм ээ хийдэг ажилдаа хэлдэг үгтэй болгосон хүн бол Дэншопны онол. Тийм ээ. Хятад улсыг бол хүчрхэг дэлхийн тэргүүлэгч гүрэн болгож байгаа хүн бол Си Жинпин. Си Жинпин үнэндээ бол Хятадын удирдах баг 5 дахь багийн одоо гол цөм. Тийм ээ. Си Жинпин одоо 64-т. 22 он гэхэд Си Жинпин 69-т бол. Зүгээр тэр одоо насныхны утгаар авч ярих юм бол 20 дугаар их хурлаар бол энэ удирдах бүрэлдэхүүнээр буух байх гэж би зүгээр хэрвээ хуучин зарчмаараа л явах юм бол тэгэх ёстой. Гэтэл намын дүрмд бас шинэ өөрчлөлт оруулаад нийт ард түмнээрээ дэмжиж одоо Назарбаев шиг насаар нь ч юм уу тийм ээ энэ Хятад улсыг удирдуулъя гэвэл бас болохгүй газар үгүй юм гэж байна. Энийг өнөөдөр болно болохгүй гэж хэн ч хэлж чадахгүй л дээ. Зүгээр одоо тийм нэг аналитик байдлаар бодж үзэх юм бол би тэмлэлийн бодж байна л дээ. Та яг юу гэж асуулаа би жоохон хадуураад явсан шиг үү яа. Ерөнхийдөө нөгөө эдийн засгийн бодлого нь амжилттай удаан хугацаанд өсөд байгаа шалтгаан чухал 5 жилийн төлөвлөгөөнд нь байгаа ямар одоо шалтгаан байна вэ гэж. Дэлхий дээр ер нь хөгжил гэдэг бол тогтвортой хөрснөөс л ургана. Тогтвортой байдлаас л төлж байна. Тогтвортой төр улс нь нийгмийн тогтвортой бол тэр тогтвортой хөрснөөс тийм тохиолдлын хүн гарч ирээд улсыг удирдна гэж бол юм байхгүй. Тийм ээ. Зүгээр нэг нүгөө хэлэхэд бид нөө жилийн өмнө та надаас Монгол улсын ерөнхийлөгч хэн болох вэ гэхэд бол би одоо хэнийг ч хэлж мэдэхгүй л байсан. Өнөөдөр би энэ тохиолдлын хүн гарлаа гэж одоо нотлох юм биш ээ. Би зүгээр жишээ татж байгаа юм. Тэгэхээр нэгдүгээр Хятад улс бол тогтвортой юм. Хоёрдугаарт ажиллах асар их ажил хүчний нөөцтэй юм. Хямд ажиллах хүчний нөөцтэй юм. Хоёрдугаарт Хятадын засаглал бол дэлхий дээр хамгийн одоо тийм удаачны одоо юу гэдэг вэ? Хамгийн бүтэлтэй засаг төр Хятад улсад байна. Хятад улс сүүлийн одоо 39 жил, үнэндээ 40 жилд бол дэлхий дээрээс гадаадын хөрөнгийг татан оруулж дайчлан ашигласан дэлхийн хамгийн том орн бол Хятад байна. Гэтэл өнөөдөр Хятад улс бол гадаадд хөрөнгө оруулдаг дэлхийн хамгийн том орон гүрэн болжээ. Энэ одоо үзүүлэлтээрээ бол Америкийн нэгдсэн улсыг давж гарчээ. Өнөөдрийн байдлаар. Тэгэхээр өнөөдөр дэлхийн ертөнц бол олон туйлтай ертөнц гэж байна тийм ээ. Олон туйлын хамгийн хүчрхэг туйл нь бол бөмбөрцгийн баруун хагастай байна. Бид ойлгож байгаа тийм ээ. За энэ одоо энэ Оросын холбооны улс нэг туйл нь байна. Одоо Хятад нэг туйл болж байна. Зүүн өмнөд Азид Энтхэг байна, Япон байна. Хаантай баруун Европ гэхэд Германч гэдэг юм уу. Ингээ олон туйлтай ертөнц. Олон туйлтай ертөнц бол одоо миний ойлгож байгаагаар бол хэдэн 10 жил тогтчих байна. Тэ 20 жил тогтчих байна. Гэтэл одоо дахиад 20 жилийн дараа өөрөөр хэлбэл одоо Хятад улс байгуулагдсны 100 жилийн ой гэхэд дахин нэг туйлтай болох нь даа гэж би зүгээр дотроо миний хувийн бодлоо.
Яагаад гэвэл дэлхийг тийм ээ бүгдийг аварч хамгаалж авч явдаг, хөрөнгө оруулдаг, мөнгө цаас зээлдэг энэ хамгийн том орн чинь дэлхийн гол туйлбарч юм л да. Өнөөдөр Африкийн 54 улс байдгийг. Африкийн 54 улс бол тэр 2000 оноос өмнө 20 дугаар зуунд бол тэр аяараа барууны одоо хөгжингүү орнуудын зүгээр түүхийн эдийн баазал байсан л да. Тэгээ 2000 онд Бээжинд Африк Хятадын форум гэж юм болоод Африкийн 48 орн бүгдээрээ Хятадын найз нөхд болсон. Тийм ээ. Энэ барууны одоо энэ капиталист орнууд бол таануудыг Америк шиг мундаг хөгжилтэй болгоно гэсэн чинь сүүлд нь амны усгүй хаяад хамаг юмыг аваад явлаа. Цаана үлдсэн нэг 6 орн болвол Тайванаас мөнгө аваад Тайваныг дэмжиж нэгдсэн үндэсний байгууллагад Тайваны одоо тусгаар технологи дэмжсэн ийм нэг 6 орн байсан. Тэр 6 орноос 4 нь саяхан дахиад Тайванаас дипломат харилцаагаа таслаад Хятад улстай дипломат харилцаагаа тогтоочлоо. Өөрөөр хэлбэл Хятад одоо энэ 5 жилээр хөгжүүлдэг тийм ээ. Хуучин 5 жилээр одоо 13 дугаар 5 жилийн төлөвлөгөө хэрэгжээд явж байгаа шүү дээ. Тэгэд өөрөөр хэлбэл аливаа юм болвол тийм хэтийн зорилготой тэрийгээ болвол хэрэгжүүлэх болвол одоо ийм зааг завсартай тэр бүхэндээ болвол одоо тодорхой зорилготой би энэ дашрамд хэлэхэд болвол байна шүү дээ. Өнөөгийн энэ хятадын их хурлтай холбогдоод ярихад энэ ер нь юу гэж юм болж байна вэ дэлхийд дахинд. Ингэхэд болвол тэр 92-3 оны үед Оросын зөвлөлт улс задраад Оросын холбооны улс гэдэг ингээд 15 бүгд найрамдах улс салж гараад өөрөөр хэлбэл Америкийн үзэл суртал бол дэлхийд нэг мөр яллаа гэж тунхагласан тийм ээ Горбачовын үед. Гэтэл өнөөдөр бол үүсэж байна. Дэлхийн хэвлэл мэдээллийн байгууллагууд интернетэд коммунизм болвол бид 90 хэдэн онд устгаагүй. Эргээд бид коммунизмдаа одоо даруулах өдөр ирлээ. Өөрөөр хэлбэл дэлхий дээр одоо хуучин тогтолцоогоо авч үлдсэн Хятад, за Умар Солонгос, Вьетнам, Куб тийм ээ. Гэтэл энэ улсууд чинь өнөөдөр хөгжлөөрөө гэдэг юм уу, хүчин чадлаараа гэдэг юм уу, тамир тэнхээгээрээ гэдэг юм уу дэлхийн бас л одоо ийм хурдан хөгжиж байгаа орнуудын. Тэгээд эцсийн бүлэгт болвол капитализм болвол энэ түүхэн уралдаан болвол социализм, коммунизм гэдэгтэй болвол ерөнхийдөө болвол одоо найр тавьж өгөхөөс өөр аргагүй ийм байдалд хүрлээ. Өөрөөр хэлбэл барууны ертөнц, капиталист ертөнц болвол энэ зөрчил, тэмцэл Америкт гэхэд бид өдөр болгон сонсч л байгаа шүү дээ, тийм ээ. Америкийн одоо улс төрчид, нийгмийн зүтгэлтнүүд, намын одоо тэр нөлөө бүхий хүмүүс чинь ерөнхийлөгчтэйгээ харцалдаад тийм ээ. Нэг нь тэнд очиж нэг юм хэлээд нөгөөх нь энд ирж бас нэг юм хэлээд ингээд өөрөөр хэлбэл барууны ертөнц ерөнхийдөө үзэл сурлалын талаар бас эдийн засгийн талаар тогтвортой байдлын талаар болвол ерөнхийдөө хүнд энийг болвол ер нь товчхон хэлэх юм болвол терроризм гэдэг болвол дэлхийн 3 дугаар дайны хэмжээний юм болж байна шүү дээ. Өнөөдөр болвол ер нь терроризмгүй одоо харин бид манай Монгол их орн болвол энэ хоёр их хүчрхэг том гүрний дунд байдаг болохоор чинь бид болвол харин дэлхийн терроризмаас ангид байна. Энэ болвол биднүүд бас эргэцүүлж бодох ёстой. Энэ талаар болвол одоо энэ хоёр их хөрштөөгөө болвол бас зохицуулах, ярилцах ийм л учиртай гэж бодно л доо. Тэгэхдээ би болвол тэтгэвртэй гарсан өвгөн тийм ээ. Хүн ийм тийм гэж одоо заагаад байлтаач биш. Миний зүгээр одоо хувийн бодол тийм байдаг юм аа. За баярлалаа. Та бүхэн ярилцах цаг богинохон байлаа. Манай студид цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Бүгд найрамдах Хятад ард улсын коммунист намын 19 дэх их хурал 7 хоногийн турш үргэлжилж дууссан байгаа. Тэгээ энэ их хурлын хүрээнд яригдсан зарим нэг асуудлын талаар үзэгч та бүхэнтэй өнөөдөр манай студид хүрэлцэн ирсэн зочин маань ярилцсан маа Монгол Улсын соёлын гавь зүтгэлтэн за Хятад судлаач Ц.Сүрэнжав үзэгч та бүхэнтэй энэ цаг мөчид уулзаж хамт байлаа. Хэсэг хугацааны дараа үзэгч та бүхэн мэдээлэлээ үргэлжлүүлэх хүлээн авч үзээрэй.